бүх хүн тэнэг гэж ярьдаг. Жаахан тэнэггүй гүлгэр зангийн тэгж хэлээд байдаг юм болов уу да гэж боддог байлаа. Гэтэл тэр үг бараг л үнэн юмдгүү да. Унгааж л байвал болж байна гэж боддог нь бүр ясны зангаажээ. Ерөөсө бүх барилтны гэдэг чинь нэг нөгөөхөө унгаахын төлөө тэнцэл юм шүү дээ. Гэтэл улс төрч болсон ч тэр зангаа тавьдаггүй юм байна. Жишээ нь улс төрд орж ирээд удаж байгаа хэдиж улс төрч болж чадаагүй их авраг маань ерөөсө унжил байвал унгаах л ёстой хэмээн хэв нэг ярьж зогшно. Өмнө одоо би жишээлх юм бол 2008-аас 12 оны засгийн газар ерөнхий сайд намын дарга Сүхбаатарын Батболдтой хариуцлага тооцох ёстой гэдэг огцруулах гарын үсэг зураад өөрийнх нь өрөөнд ороод шаардж ийсэн шахаж ийсэн хүн шүү дээ. Тэгээд тэрнээс хойш ч одоо хичнээн засгийн газар, Алтан уугийн засгийн газар, Сайхан балгийн засгийн газар, за өмнөх засгийн газар ч гэсэндээ тэгэл хариуцлага тооцох ёстой л гэж үзвэл тэгэл соригдол явдаг шүү дээ. Энийг нөгөө гарын үсэг зурцсан чинь хөрс ерхий сайдтай нэг нутгаа бараг хураа ахтай хоёр жилөө тий. Бид тэр чинь Хинтээ аймгаас 2 удаа их хурлд сонгогдсон 2 удаа бид тэр их хурлд сууж байхдаа нэг ширээнд хоёлаа сууж ийсэн. Бас ойролцоо үеийн бид нар бол одоо найз нөхдөд шүү дээ. Тэгвэл найз нөхдөд нутаг улсны асуудал тусдаа асуудал шүү дээ. На ийм л байна. Энэ хүн бол төрмөл бүх. Нэг л төрчихсөн бүхний толгооноос унгаад сүйдэхийн бодол салдаггүй ажээ. Ядаж мэдрэмж гэж нэг юм баймаарсан да. Ард түмэн шударгасыг хүсэж байгааг мэдэхгүй байх гэж юу? Цаашаад бүхэн бөхөөрөө л явууштай юм байна. Тэр тусмаа далаадын дархан аваргуудыг бол улс төрлөө огт оруулж болохгүй юм байна. Тэдний тархинд унгаахад юм бодогдож явах өгөөд унгаж л байвал улс их орон ард түмэн түйж чадгүй ажээ.